Today's air journey through esoteric realms will be presented in Mongolian, with subtitles in Arabic, Alexis or Vietnamese, Chinese, English, French, German, Hungarian, Indonesian, Italian, Japanese, Korean, Mongolian, Persian, Portuguese, Russian, and Spanish. Сайхан сэтгэлд үзэгчдээ Supreme Master телевизийн үзэсгэлэн ертөнц цараа аялал нэвтрүүлэгт тавтай мэрлэнө. Монголын үндэсний хөвсний талаарх нэвтрүүлгийн сүүлийн дугаараараа бид монголчуудын олон яснуудын хөвснүүдтэй танилцахаас гадна эдгээр хөвснүүд дэлхийн бусад орнд хэрхэн нөлөөснийг үзэх болно. Бидний хүндэт зочноор доктор Синджавын дулмгай болон завгар зохион бүтээгч Цэмлийн Уинг мөн 2010 оны Монгол Дэл наадмын оролцогчд байх болно. Монгол хувцс болохоор маш их баялаг те. Нилээ олон зүйлээс бүрдэж байгаа бүрдэл хэсгүүд нь болохоор одоо Монгол орнд амьдарч байгаа 20-од үндэсний астан байна те. Түүний дотор болохоор 400 төрлийн дээл байна. 20-од төрлийн малгай бүс байна те. Гутлна гэхэд бас нэг 20-од 10-од төрлийн. Тэгээд үндэсний астны хувцсны онцлог гэхээр те тухайн үндэсний астыг юу үзэж өнгөрүүлсэн ямар байдлаар ааж төржсэн гэдгээрээ бас үндэсний астны хоорондоо онцлог өөрийн өв шинжээг агуулсан тийм зориулагдсан хувцтай бас зэрэг дээв нас хөөс те ялгаатай байдаг. Эхлээд бүдээрээ Монголын ухаан амын 80% эзэлдэг хамгийн том үндэстэн болох халах үндэсний хувцтай танилцгаая. Би Дорнт аймгаас ирсэн, одоо энэ наадамд оролцох гээд Дээлтэй Монгол гэдэг наад. Дөнгөж сайхан гэхэд бид нар Дорнт аймагт байна. Үндэсний хувцсны зүүн бүсийн болон гурван улсын одоо үндэсний хувцсны үзэсгэлэн хөлтэй болоод түүнд одоо манай би чи Монгол гоёд хувцсаараа орж одоо грамрын шагналд авсан. Миний энэ өмсөж байгаа хувцсууд халах их нэрийн хувцаага. Энэ дээлийг би өөрөө урлан бүтээсэн. Тэгээ одоо тэтгэрээ аваад одоо үндэснийхээ хувцсаар одоо бахархаж Монгол гэдэг нэрээрээ бахархаж үндэснийхээ хувцсаар гоёж явна. Тэгэхээр яагаад Монгол дээлийн ингэр заавал энэ тал руугаа харах ёстой вэ гэдэг талаар тайлбарлаж байна. Энэ бол ийм учиртай. Ингэр нь эндээ байдаг нь хураа гэдэгтэй штэ. Хураа гэдэг нь хураах гэсэн утгатай үг. Тэгэхээр өвөг дээдсдээ өргөлөө өргчөөд өвөг дээдсээсээ хишгэ хүртэл бид нар хураа гэж хурааж аваад ингэр луугаа ингэж хийдэг. Ингэж хураалдаг. Ийм учраас энэ талтай байдаг. А тэгээд нар зүв эргүүлээд ингэж хурааж байгаа учраас ингэр нь эндээ байх учиртай. Та өөрхөө дээл хувцсны тухай илүү дэлгэрэнгүй тайлбарлана. За миний энэ дээл бол одоо хаж магнэг дээл. Энэ Тоо одоо энэ лууных нь гадна талаар ингээд ойдсан байгаа энэ сүлжээс бол эртний монголчуудын зоосон сүлжээс гэж байдаг. Тэр зоосон сүлжээсээ ингэж хийсэн байгаа. Энэ удаагийн Монгол одоо Дээлтэй Монгол наадамдаа би одоо зориуд ингэж оролцож байгаа. Тэгээд энэ монголчууд маань яадгийг гэхээр энэ эрхэн бол бүс бүсэлдэг, бүстэй бай гэдэг тийм үү. Бүсэн дотор бие оршмоо гэж. Бие дотор сүнс оршмоо гэж. Тэгэхээр бүсэн бие хамгаална, биеийн сүнсээ хамгаална гэж. Тэгэхээр сүнсээ бүхэлж байгаа нь монголчуудын бүсээ чангал, бүс чангатай байна гэдэг учир дээр. За энэ малгай өмсдөг маань юу гэхээр малгайгүй монгол гэж бол байхгүй. Малгай дотор толгой оршмоо гэж. Тэ мэ? Толгой дотор ертөнц оршмоо гэдэг юм. Малгайгаа ингэ дээдлж байсан юм аа. Та үснийхээ тухай тайлбарлахгүй юу? За энэ бол яг одоо ингэдэг Эртний монголчууд бол одоо ингээд одоо 3 дахь нүд гэж 3 дахь мэлмэй гэж ярьдаг тийм үү? Энэ бэлгийн мэлмэй гэж одоо бэлгийн мэлмэйгээ энэ хөхөл үсээр хаадаг. Яагаад тэгэхээр гадагшаа юм алдахгүй дандаа дотгошоо авах гэсэн утгаараа байдаг. Казак үндэстэн бол манай улсын ухаан амын 4 хуяг эзэлдэг ганц далайн ширтэй ард түмэн юм. Тэдний хувцсанд уран нарийн хээ угалзаар хатан ойсон байдаг бөгөөд эмэгтэйчүүдийн толгойн гоёл богино ханцууд хантаа зараа ялгардаг. За бид өнөөдөр Сонгоёр хүнд бүргээс казахийн үндэсний хувцсаараа одоо дээр үес уламжилж ирсэн энэ хувцсаараа бол одоо оролцож байгаа. За дээлхтэйгээ зэрэг энерөөс дээр үес уламжилсан энийг бол одоо гар хатгамлын аргаар мөн одоо ойдлын машинаар хатгаж хийдэг. За энийг болтойгоо зэрэг дандаа гараар хатгаж хийсэн. За энийг бол одоо манай гэр бүлийн хүн өөрөө хууралж хийсэн.
За энэ бол одоо мөнгөн бүс. Одоо манай Монголын бас мөнгөн бүс гэж байдаг шүү дээ. Тэр үшиг л одоо үндэсний мөнгөн бүс байгаа. За энэ бол одоо хутга. Динжал хутга гэдэг хэд хутга гэж ярьдаг шүү дээ. Тэр. За энэ артал бол одоо кисэ гэдэг юм. За энэ болтойго зэрэг одоо тэлээ. Одоо тэгэл энэ дэр бас өөр бас юм одоо зүүж барих одоо тийм зорилттой хийгдсэн байдаг юм да. Аа одоо энэ цагаан нөмөрөг бол одоо настангууд өмсдөг. Өсөө гаруулахгүй гээд урдаас нь энийг тусгаа. Тэгээд эн чинь бол тусдаа дөрвөн булангад нь энэ одоо бурш гээд бурш томаа гээд манайхан энийг кызыл кесте гээд ярьдаг юм манайхан. Тэгээд яг л энэ кызыл кестегээр тэгж бүх гоёг ин оруулаад ингээд хийдэг юм аа. Би өөрийн уулсаа бараг 2 сар яг уу тэгэл өөрөө хийсэн байгаа гэсэн гарын зүгээр хийсэн. Казак хүмүүсийн чимэглэл энийг одоо тийм энийг одоо чимэг бүр гоё гэд энэ төвөлдрөг гэд казахийн төвөлдрөг гэд энэ аа за төвөлдрөг гэдэг бүр гоёны аа чинь нэмж хийсэн гоёны төвөлдрөг гэд дээд байсан. Казак үндэсний хувцсыг өмсөж яхад бол бид нэр өөрсдөө нэг бахархал нэг сайхан тэгж санагддаг. Халах казак үндэснээс гадна дөрвөд, байд, гүрэд, дарганг, захчин, урайхаа гэсэн үндэстэн ялтнууд байдаг. Эдгээр нь бүгд тус бүрдээ өөр өөрсдийн онцлог дээл хувцтай. Монголчуудын дээл хувцсны баялаг өв, шинж төрхөн хүнүүгийн үеэс ч өмнө буюу 2200 жилээс илүү настай юм. Дээл хувцсны үеэс анх үүссэн хүннүү үедээ бол бүр илүү хөгжөөд яг Монгол захтаа дээл гэж баруун тийш зөв тийш зөрчлөгтэй дээл гэж үйлсэн. Хувцсны дүрэн бас байдаг гэсэн хувцсны хуйлтай байсан хүмүүд. Монгол хувцсны үүсэл хөгжил болохоор үндсэн дөрвөн хэсэг туваад жүддэг. Төгс судлаачд маань нэгдүгээр нь болохоор нэн эртний, хоёрт нь болохоор дундад зууны үеийн гэхээр 13 дугаар зуунд тий. Хожуу үед гэхээр 17-оос 19 дугаар зуун хүртэл. Тэгээ орчин үеийн болохоор ингээ 21 дугаар зуун гэж хувьсан өөрчлөгдөж ирсэн байна. Тэгэхээр Монгол хувцсны соёлын нэг онцлог тал бол Монгол хувцсны соёл маань төрийнхөө хүндэтгэл бэлэгдэл шүтлэгтэйгээ нэг туйлдаатай байд юм а. Хамгийн наад зах нь мандах төрийн малгай, дэмжих төрийн дээл, хан төрийн хамтаа зууё ханжаар. За тэгээд бүтэх төрийн бүс, тулах төрийн гутал гихчлэнгээр бүх хувцсыг бол Монгол төрийн бэлэгдэл гэж ингэж үздэг юм а. За монголчуудын энэ бэлэгдлийн ёс бол тухайн үеийн одоо ёслолын зан үйлийн болоод төрийн үйл хэрэгт оролцоход бол цаавал дагалдаж явдаг. Заримдаа бичмэл болоод заримдаа хамгийн хуулийн дотор бол хуйлчилж өгсөн ийм зүйл байдаг юм аа. Нэг ялангуяа төрийн эксдэд зүуд аль нэгэн газар одоо айлчиж гээчл зочилж очих тон юм уу төрийнхөө ёслолд оролцохдоо бол цаавал энэ хувцсныхаа төр ёсыг бол сахидаг. Түүгээрч ярахгүй жирийн ард харц ард хүнч гэсэн ялгаагүй мөн одоо цагаан сар баяр ёслолынхон үеэр Монгол хувцсныхаа энэ дэг журам хуулийг бол даган баримтлагдаг ийм цаг үе байсан юм аа. Олон зуун жилийн соёлын нөлөөгөөр Монгол үндэсний хувцсны зарим нэг хэсэг хэм маяг хажуу хөрш орнуудын хувцсны хэв загварт оржээ. Монгол дээр үед болгоом монголчууд маань их хүчрэх гүрэн үйлс байгуулжсэн тий. Тэгээд манжичийн улсын иргэшээлд ороод одоо монгол хувцс маань одоо манжи улсын одоо хувцсанд одоо нөгөө тусгаж эхэлсэн. Тэгээд нөгөө манжууд маань манай монгол хувцсны хэв загварыг өөрсдийнхөө хувцсандаа тусгаад тусгасан. Тэгээд үүнээсээ улбалаад зүүн өмнөд Азийн орнуудад монгол хэв загварыг төгсөн гэж ярьдаг. Шашин төрийн хослон баригч одоо богод Жавзан дам хутагт энэ одоо хэд хэдэн баримтдаг хувцсыг бид нар бол сүүлийн үе сонирхоод ингээд судлаад үзэхэд бол бас л энэ тхиг төвд Монголын домогцын их бэлэгдэл байд юм байна. За иймэрхүү Монгол хааны дээл бол одоо үндсэндээ
9 дуутай байсан юм билээ. Түүнээс биш одоо Манжин хаан гүртэл 5 дуутай дээлтэй л байсан тэр. Монголчууд болохоор 9-ийн таг билэгдэв учраас 9 дуутай ийм баримттай дээл өмсчээсэн гэж. За ингээд ер нь игэл хар цардаасаа эхлээд болон ихэс дээцээ хүртэл одоо хувцсных нь билэгдэл хээ уулзсан хүртэл одоо учир байдаг. Өнөөдөр үндэсний хувцс маань дэлхийн тавцанд Монголын ард түмний соёл заншлыг таниулан сурталчилгаад чухал аж холбогдолтой байдаг юм. Одоо сүүлийн үед бол одоо манай монголчууд жинхэнэ монгол гэдэг нь одоо нэрээ дурсах хэнт бол монголчууд монгол үндэсний хувцсыг өмсөж болвол маш их баяж байна. Энэ бол их бахархалтай хэрэг байгаа юм. А мөн гадаадын одоо манайд ирсэн жуулчин гэрчд байна. Эдгээр бас манай монгол үндэсний хувцсыг их сонирхож бас өмсөж байна. What do you think about the Mongolian traditional dal? I like it a lot and that's why I'm wearing one. And I bought this one, well I had it made several months ago because I wanted to have a real nice dal. Which also reflects my work, which is with water in Ulaanbaatar, so it has the blue color of the water. And I like this a lot, so it, and it feels comfortable to wear. I've been out in Mongolia for almost 3 years and I started to feel a little bit like Mongol and that's why I have to participate, of course. Одоо залуучууд маань үндэснийхээ хувцсыг өвдөд цахан ёс заншлыг илүү их ойлгож бас өвдөд цахан хэлсэн сургаалаар инэрэнгүй одоо их дэлхийдээ инэрэнгүй байгаасаа их дэлхийгээ хайрласаа гэж хэлмээрэн. Профессор Синджагийн долом хатгатай цэнгэлийн уян болон Монгол дээл наадамд оролцож Монголын үндэсний хувцсаас гайхамшигаас танилцуулсан та бүхэнд чин сэтгэлээсээ бид талархаж байна. Нүдгэлбэм мөнгөлөг тансаг сайхан хээ оголт гоё чимэлтэй хэрнээ амьдрал ахуй тохирсон хэр загвартай холцаа өдий хүртэл хэрэглэж буй үнэнч ариун үзэсгэлэнтэй эрхэм ард түмэндээ талархъя. Соёлын ариун их баялагтай Монголын агуу үндэстэн Диважингийн хязгааргүй хайцлаар дүүрэн байх болтугай. Күндэд үзэгчтэй Сүприм Мастер телевизийн үзэсгэлэнт ертөнцөөр аялахын нэвтрүүлэгтэй хамт байсанд баярлалаа. Онцлог мэдээний дараа цагаан хоол эрхэмсэг амьдралын хэм маяг болох нэвтрүүлгээ хүлээн аваарай. Диважингийн инерл нэгүсэл таньд харин сэтгэл баяр баясгалыг өгөх болтугай. Honorable viewers, thank you for being with us today on a journey to the esoteric realms on Supreme Master Television. Coming up next is Vegetarianism, the Noble Way of Living. After noteworthy news, may heaven's grace bring joy to your loving heart. For more details, please visit www.suprememastertv.com/AJAR.